Эгэлэлээс мэдээний өрөөтэй хамт уулзагч та бүхэндээ баярлалаа. Манай мэдээний өрөөнд зочид ирсэн байна. Та бүхэндээ танилцуулъя. Мадридын клубын гишүүн Румын улсын ерөнхий сайд асан ноён Петр Роман энэ цагт манай мэдээний өрөөнд ажиллаж байна. Орчуулагч Гант Ягч маань бидэнд туслана. За юу ч өөрийнхөө хүлээж авч хүрэлцэн ирсэн танд их баярлалаа. За Монгол улсад ирсэн зорилгоос эхлээд танилцуулах уу. Thank you for acceptance of our invitation, and could you please introduce to your purpose of visiting Mongolia? Well, good afternoon. Thank you for inviting us. За энд урьсанд баярлалаа. Өдрийн мэнд хүргэе. I'm here in a mission on behalf of the European Union because there is, and the first thing to know is that there is a partnership between the European Union and the Mongolian government in order to promote democracy in Mongolia and to stimulate the economic aspects of the Mongolian government. За юуны өмнө одоо энэ айлчлал маань Европын холбоог төлөөлж явагдаж байгаа. Тэгээд юуны өмнө одоо Монгол улс болон Европын холбооны хамтын ажиллагааны түншлэлийн асуудлаар тэгээд ялангуяа Монгол дахь арчлалыг дэмжих, ялангуяа одоо Монгол улсын эдийн засгийн асуудлыг дэмжих зорилготой. You know, the Mongolian government and the Mongolian people need to enlarge, to expand the markets for the Mongolian products. За бүгдээрээ мэдж байгаа одоо Монголын засгийн газар болон Монголын одоо хүн ард маань одоо Монголын одоо үйлдвэрлэлийн бүтээгдэхүүний зах зээлийг одоо өргөжүүлэх хэрэгцээ шаардлага байгаа. And the European Union single market is a huge market which is opening for the Mongolian products. За тэгээд Европын холбооны зах зээл бол асар том зах зээл. Ингээд энэ одоо зах зээлийг Монголын бүтээгдэхүүнүүдэд нээж өгнө. But my presence here is not related to the economic part. Гэхдээ одоо миний энэ одоо айлчлал бол яг эдийн засагтай холбоотой биш л дээ. I am here with one of the projects, Inspired+, a project concerning the development of and improvement of the rights of the persons with disabilities in Mongolia. За энэ бол одоо Inspired гэж одоо төсөл Монголд хэрэгжиж байгаа. Энэ төслийн зорилго нь бол одоо Монгол дахь хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийг бэхжүүлэх зорилготой. And we are already very advanced on this road of improving the situation of the persons with disabilities. За хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн нөхцөл байдлыг сайжруулах энэ үйл хэрэг энэ замдаа одоо бид нар нэлээд одоо ахис гаргасан. There is an established roadmap concerning what has to be done. Энэ хүрээнд одоо замын зураг гаргасан. Одоо юу хийх ёстой вэ гэдгийг заасан зураг гаргасан. And there are two things essentially. Тэгээд энд одоо хоёр чухал зүйл байна. One is the law text, which are promoting the rights and the interests of the persons with disabilities. За нэгдүгээр энэ бол одоо бичгмэл хууль, энэ хуулиуд нь одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийг дэмжиж байгаа ийм хуулиуд байна. And the other is implementing those law texts. I mean, to translate those texts into the real life of those persons. За нөгөөтэйгүр одоо энэ одоо бичмэл хуулиудаа одоо амьдрал хэрэгжүүлэх хэрэгтэй, амьдрал болгох хэрэгтэй. Одоо тэр хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн амьдралд одоо эндгээр хуулиудад заасан тэр юм нь одоо бодит зүйл болох ёстой. For instance, one crucial point is to offer to those persons a higher level of education, the vocational education and the professional formation. За тэгэхээр одоо нэг зүйл бол маш энд шийдвэрлэх ач холбогдолтой хүчин зүйл бол эдгээр хүмүүст одоо боловсрал, өндөр боловсрал олгох хэрэгтэй, мэргэжлийн боловсрал олгох хэрэгтэй. You know, I think the most important change in our meaning, in our view about the persons with disability is to understand that they can be and they should be included into the society. За тэгэхээр одоо бидний одоо үзэл хандлагад гарах ёстой нэг маш чухал өөрчлөлт бол энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэд одоо нийгэмд хамрагдах боломжтой, нийгэмд хамрагдах хэрэгтэй гэдгийг ойлгох явдал. You know, recently there was a very interesting research, a polling with 400
people from the people with disabilities who asked some questions, who asked some questions which were on the research. За саяхан одоо их маш сонирхолтой судалгаа хийгдсэн байна. Одоо хөгжлийн бэрхшээлтэй 400 иргэдийг хамруулсан. Тэднээс одоо энэ судалгааны асуултуудыг асуусан байна. And the results of this investigation show something very interesting. 42% of the people asked said that what they want is to work together with the others normally. За тэгээд энэ хүмүүсээс асуусан асуултуудын хариулт нь одоо маш сонирхолтой нэгэн хариулт бол одоо тэднээс асуусан одоо юу хүсэж байна гэдгийг асуусан. Тэгээд бусад хүмүүстэй хамт, жирийн хүмүүстэй хамт ингээд энгийн байдлаар хамт ажилламаар байна гэсэн 42% ингэж хариулсан байна. So what we mainly have to be done, of course it's the Mongolian government before all, is to really create the possibilities for the persons with disabilities to be properly educated, to have a professional skill, and to have a job which is appropriate for their skills. За тэгэхээр одоо Монголын засгийн газрын зүгээс юу хийх шаардлагатай байгаа вэ гэх юм бол юуны өмнө одоо энэ хүмүүст одоо хөдөлмөр эрхлэх боломжийг бүрдүүлж өгөх, үүний тулд одоо боловсрол эзэмшүүлэх боломжийг бүрдүүлэх, ялангуяа одоо мэргэжлийн чадвартай болгох. Тэгээд дараа нь одоо тухайн хүнийхээ одоо чадварт нь тохирсон одоо ажлын байр. And I would give you one example. За нэг жишээ хэлье. In our era, in our time, we see that the economy is every moment more digitalized, more IT, information technology included. We call that digitalization of the economy. За ингээд нэг жишээ хэлье. Одоо манай энэ 90 үед бол одоо эдийн засаг улам бүр одоо цахимжиж байна. Эдийн засгийн бүх салбар одоо цахимжиж байна. Одоо үүнийг одоо бид нар одоо цахимжилтын 90 үе гэж одоо ингэж үзэж байгаа. Or these kind of jobs are very appropriate for the persons with some disabilities. Тэгээд зарим төрлийн хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хувьд одоо ийм төрлийн ажил мэргэжил бол маш боломжтой гэж үзэж байна. Well, to put it simple. Одоо энгийнээр хэлэхэд first of all comes our view about these persons. Тэгээд юуны our understanding. Одоо эдгээр хүмүүсийг ойлгох бидний ойлголт байгаа. They want to behave normally, and we have to not to help them, no, to offer them an opportunity to be what they are. Тэгээд одоо энэ хүмүүс бол одоо энгийн бусад хүмүүстэй бас адилхан одоо ажиллаж амьдрах хүсэлтэй байгаа. Одоо бид нар ч гэсэн одоо тэдэнд одоо өөрийнхөө байх тэр боломжийг одоо бас олгож өгөх хэрэгтэй. This project which we are developing together with the Mongolian government is about education, as I told you, vocational education. It is also about how to provide jobs, and according to the law text, as in many other countries, is about the quota, meaning that every firm, every company, every investor has the obligation to hire persons with some disabilities. За тэгээд одоо манай төсөл Монгол улсын засгийн газартай хамт хэрэгжүүлж байгаа энэ төсөлийн нэг чухал хэсэг нь бол одоо мэргэжлийн боловсрол олгох асуудал байна. За тэгээд үүнээс гадна одоо хэрхэн одоо ажлын байртай болох вэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдэг гэдэг асуудал байгаа. Тэгээд энэ хүрээнд одоо хуулинд заасан одоо квот байгаа. Одоо аль ч улсад бас ийм хуулийн заалт бас байдаг. За одоо ажил олгогчид, хөрөнгө оруулагчид одоо тодорхой тооны хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг ажилд авах үүрэгтэй байдаг. This is a legal obligation. Энэ бол одоо хуулийн одоо үүрэг байгаа. If the employer doesn't properly implement this quota, then that employer, that company, according to the law, can be fined, can be punished.
За тэгээд одоо энэ хуулинд заасны дагуу хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг одоо ажилд авч ажилуулах үүргээ биелүүлээгүй бол ухаан компани бол одоо төлбөр төлөх эсвэл торгуул төлөх ийм одоо заалт байгаа. But what we'd like very much is to have a proper and good interaction between the Mongolian government and the representatives of the organizations which are there to defend the interests of the persons with disabilities. За тэгээд энд юу одоо шаардлагатай байна вэ гэхээр зэрэг Монгол улсын засгийн газар болон хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийг хамгаалдаг байгууллагуудын одоо хамтарсан ярилцлага хамтын ажиллагаа шаардлагатай байна. Well, you just asked me before the interview, why are you here? За та энэ ярилцлага эхлэхийн өмнө надаас асуусан одоо ямар зорилгоор ирсэн бэ гэж. Well, I am as a former Prime Minister of my country, of Romania, I am a member of the Club de Madrid. За Румын улсын ерөнхий сайд байсны хувьд би Club de Madrid гэдэг Мадридын клубын гишүүн байдаг. Well, this is a global organization. За энэ бол дэлхийн нийтийн the only one which is composed by former presidents and former prime ministers all over the world who were democratically elected. За ингээд энэ байгууллагад одоо дэлхийн улс орнуудын ерөнхийлөгч байсан хүмүүс, ерөнхий сайд байсан хүмүүс, арчилсан замаар сонгогдсон тэр хүмүүс энэ клубын гишүүн байдаг. I must tell you that we are more than 100, we are 110, and among them there are 2 former presidents of Mongolia. За тэгээд бид одоо нийтдээ 110 гишүүн байгаа. Тэдний дотор Монгол улсын 2 одоо ерөнхийлөгч байсан хүмүүс байгаа. Because they were democratically elected. Яагаад гэвэл тэгээд эднүр маань одоо арчилсан сонгуулиар сонгогдсон. And because they really tried hard to promote democracy in Mongolia. Тэгээд эдгээр хүмүүс маань бас Монголд арчлалыг хөгжүүлэх чиглэлд ихээхэн хүчин чармаалт гаргаж ажилласан. So on behalf of the European Union, we are trying to contribute to a better understanding of this project concerning the persons with disabilities. За тэгээд Европын холбооны одоо хүрээнд бид нар одоо энэ одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн нөхцөл байдлыг сайжруулах чиглэлтэй энэ төслийн тухай одоо илүү сайн ойлголт бий болгох. And to conclude, after these 2 days of talks and conference, I am very glad to tell you that we have good results. За тэгээд энэ 2 өдрийн уулзалтуудын үр дүнд одоо маш сайн үр дүнд хүрлээ гэж танд хэлэхдээ таатай байна. Тэгэхээр хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн хөлбөр эрхлэх боломжийг нэмэгдүүлэх гэсэн туршлага солилцох үндэсний бахвар болсон шүү дээ, тийм ээ. Тэгэхээр ер нь бол Европын холбооны хөнгөлтийн ерөнхий системтэй яаж энийг уялдуулах боломж байгаа юм бэ? Өөрөөр хэлбэл Монголын хөгжлийн бэрхшээлтэй иргэд бол үйлдвэрлэгчд байгаа. Тэдний үйлдвэрсэн бараа бүтээгдэхүүнийг энэ системтэй холбох, уялдуулах боломж байгаа юу? So this today there was a national conference Right. on the improvement of the employment opportunities of disabled persons, and how this issue can be connected with the GSP system of the European Union. Is it possible to, for example, to connect the marketing issue of the products of disabled persons with the GSP? Yes, the most important thing is that when the European Union is opening the single market, and I recall that it's a huge market of almost 500 million persons, the Mongolian government should take those measures which promote jobs for the persons with disabilities. And tomorrow, for instance, I have concrete talks with the Ministry of Labor and Social Problems and at the Mongolian Parliament in order to make sure that all this framework is actively and properly working. За тэгэхээр одоо юуны өмнө Европын холбоо одоо нэгдсэн зах зээлтэй болж байгаа. Энэ бол одоо би хэлдэг асар том зах зээл гэж энд одоо 500 сая орчим хүмүүс одоо энэ
багтж байгаа. За тэгээ Монгол улсын засгийн газраас одоо юуны өмнө одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг ажилтай болгох арга хэмжээнүүдийг авах хэрэгтэй. Тэгээд маргааш одоо би хөдөлмөр нийгмийн хамгааллын сайттай уулзсан. Мөн одоо Монгол улсын их хурлын гишүүдтэй бас уулзсан. Тэгээд одоо энэ одоо тогтолцоо үнэхээр бодиттой ажил хэрэг болох энэ чиглэлд одоо энэ ярилцлага чиглүүлнэ. За баярлалаа. Тэр энэ цагийн зочдоор Мадридын клубын гишүүн Румын улсын ерөнхий сайд асан ноён Петр Роман ажиллалаа. Inspired+Mongolia төслийн хүрээнд хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн хөдөлмөр эрхлэх боломжийг нэмэгдүүлэх сэдвтэй туршлага солилцох үндэсний байх хурал болсон юм байна. За энэ дээр үнэхээр хөгжлийн бэрхшээлтэйгэд нийгмээс тусгаарлагдах хэсгүй тэдний үйлдвэрлэж байгаа бараа бүтээгдэхүүнийг одоо Европын зах зээлд хэрхэн яаж гаргах вэ гэдэг гарцыг хайж байгаа ийм том хурал болж байгаа юм байна. Студид ирж ярилцсан та бүхэндээ баярлалаа. Ажлын амжилт хүсье. Цаг маань тун богино хүн байлаа. За. Үзэгч та бүхэн цагаагаар мэдээгээ хүлээн авч үзээрэй.